За би Дорногов аймгийн Далан Жаргалын самын яриад Гамбалтын Мэмдэрт гэж юм байна. Залан. Тэгээ гэр бүлийн талаар гэх юм бол би одоо эхнэр хоёр хүүхдтэй хамт Гамбал дөрүүлээ. 2017 онд эхнэртэйгээ суугаад л тэгэл амьдарч байна. Чи 14 тавтайгаа сал малтар гарсан. Малтар. Би 7 настайгаас эхэлж урд нь гарсан. Одоо миний хувьд бол одоо тэгээ сурсан дассан болооч тэр юм уу ер нь хөдөөл ер нь хамгийн сахчдаг гол намар амгалан ч юм хөдөөл ба штэ сахна хөдөө сахан малаа малаад нэг цагаан идэгээ хийгээ те сайн сүгэгээ мал хугаа идлээ тэр нэгээ гэж хэвч тэг ер нь бол яг миний бодож гараа бас одоо хөдөөний залуучуудыг хөдөө гол байлгаж байгаа хамгийн их сонирхол татаж байгаа зүйл нь бидний гол отогч юм морь их л ш жаахан хүмүүсийн хүртэл одоо ингээд яг уралдааны мөр онжил хөдөө одоо юу гэдэг хөдөөнө тэг тогтоож тасчдаг хөдөөнө гарч ш. Одоо бидний мөр уралдаан байхгүй болчих юм бол одоо мөр уралдаа болчих юм бол манай хүмүүсд манас мөрнөөс хүн дэрэ тэг яг Монгол ах уу одоо Монгол энэ одоо нүүдлийн Монгол яг энэ томжлолт амьдрал маань бас байхгүй болж магадгүй байх гэж боддог. Гэхдээ би ер нь 6 насны мөр ер нь өвл хавар цонгүй байна л уял уралдаа одоо сүүлийн үед анх наадам маань хомстоод тий. Одоо энэ цаг үеэрээ байт юм уу юу гэрчээд юм. Яг хоригдоол энэ. Гэтэ морь ууйн гэдэг чинь бол ер нь бас юм аахгүй. Бидний хувьд маш хүч хөдлөмөр одоо тэгээд яг нэг дээр үеийнш одоо бидний аав үед төр бол хөдөө адуун дээрээ малаа малаад идэлгээгээ хийгээд зур адуун дээрсэн барайд уралтчдаг байсан. Одоо бол тийм шүү. Тэгээ маш их хүч хөдлөмөр хөрөнгө сахуу гарна. Жилийн дөрөвөлөр л идэлгээ хийнэ. Үл хавар цунжингаа нэг тижээд тэтгэж. Одоо нэг наадамд явлаа гэхэд одоо морины хөөхт хүртэл одоо нэг айл цалинтай оцсон шүү дээ. Морины хөөхтийг цалинжуулан мороо тижээ. Тэгээ наадамд явхад л бачаад тэгээ очоод уралд бол наадмын татуур хураамж нэг хөөхтийн даатгал матглаас их зүйлэл юм маш их зардал гарна шүү дээ. Тэгээ яг энэ зардал юу тийх ихтэй үед наадам маань хоригдоод тэгээ ер нь урд нь хүүхдээ ирэх мэрэх гээд бид нар ч өвөл уралддаг байсан шүү дээ. Тэгээ өвлийн уралдаан мань байхгүй боллоо. Сүүлдээ хаврын уралдаан мань байхгүй боллоо. Тэгээ одоо сүүлээ энэ өвчин юунаас эхлээд одоо цундаа өнгөрсөн цун ганц уралдаан цун бас л одоо ганц уралдаж чадахгүй үедээ болчихлээ. Наадам хомсдохоор бас бид нарт хэцүү хүн тусч байгаа. Тэгээ би ч гэхдээ ер нь нэх бас хоол авч бол их уралдаа гэдэг сум орн нутгатаа л уралцсан. Тэгээ сум аймагт бол бас гайгүй. Тэгээ би ч одоо ер нь сумынхаа наадмаас ерөнхийдөө тогтмол авч шүү. Би хамгийн анх 2007 онд 15 настай та Хинтэй аймгийн Боромдөр сумын наадамд сааралд байгаа хамгийн зүгт очлоо. Тэгээ тэрнээс хойш ерөнхийдөө бас хайрыг тасраагүй. Манай аав ч аймгийн алдартайч гам бол гэж хүмээдэг. Тэгээ би өөрөө дуурал сумын алдарт л хаа. Гэ ер нь бол тэгээд бас огшоод нэг хоолоо зангирд биш тэр нь хүний ч гөөрчихгүй юм яг орж ирж байгаа мөрийг хаха тэ төрүүлж орж ирж байгаа мөрийг хаха Монгол хүн бүгдийн бас нэг систем байдаг хүн бүгд огчдаг до хөдөөнийх одоо бид нар улсын наадам уралдаад улсын хэмжээний уяач болох юм бол би анх 16 онд багш таар ирээд багштай шав ороод тэ Монгол улсын мандаж гүрэлтэрийн багш болох гэдэг юм тэгээ тэрнээс хойш одоо ингэ заавар зөвлөгөө аваад ингээд дагаж нэгдэж. Тэгээ багшийнхаа зөвлөгөөнд орол удирдлаганд ор ингээд морь явж байгаа. Тэгээ энэ жил анхудаад улсынхаа 100 жилийн хойд гүмөр уралдах гэдэг ингээд багшигаа галт нэгдэж ирээд билдэж байна. Улсынхаа наадам. За би 5 насны морьтой байсан. Ганцаараа морьныхоо хөвгттэй л. Тийм морьд очоод. Гэхдээ бидний хувьд бол ер нь л нэг зориг мөрөөдөл шүү дээ. Амжилттай ахиулахын тулд улс дурлна. Тэгээ бас яг зүгээр таг хөдөөнөөс ирээд би ганцаараа зүгээр шууд хөдөөнөөс морь очиж ирээд улсын наадмаас урддаг. Урддаг энэ амжилт гарахгүй дээ. Амжилт гарах юм бол одоо багштайгаа энэ уян олон сайн ууч нартай нийлж мар малаа. Тагкуу сумаа бүх юмаа хийж чагаг нь газар дээр нь энэ газрын онцлог, энэ ургамлын онцлог бас их байдаг юм. Яг энэ газар дээр нь энэ ургамал дээр нь мөрдөө хийж ижлэр нас амжилт өөрчлөлт гарсан юм шиг. Тэгээд энэ зорж ирээд уяа хэлхээ сум нэрсэн. Одоо яг нэг суур ажилнаас бүгд хэлсэн. Өнөөдрөөс эхлээд мордын тахгүй л эхэлж байна.
За, ер нь бол манай сумч одоо бас нэлээ алдартай яхаа. Тэгээд одоо сумынхаа хэмжээнд 108 лицензтэй гэж хэрэгддэг шүү дээ. Тэгээд манай сумын хэмжээнд бол уул орхоол их юм их баян нутаг юм шиг. Одоо жонш нүүрснээс их зүйлэл. Тэгээд тэдэр нь бол одоо бидний амьд цөргөөр нөлөөлж байгаа шүү дээ. Одоо уул орхоо маш их байна. Тэгээд нөхөн сэргээл хийж байгаа юм баахгүй байна. Одоо тэгэл тэр ядч л хамгийн наадсах жишээ. Одоо нүүрс тээвэрлэлт энэ зам дагуулаа тэр нэг тоос чороо сонсох зүйлээ тий. Одоо мал одоо юу урмал хуурайшлт явагдаж байна. Тэгээд тэр тоос чороо ч нэг мал малын ноос нодорч ингээд нэг бидрийн одоо нэг юм нөлөөлөд эхэлчихсэн шүү дээ. Одоо нэг тоос ноос тоостой ноос нь бол орчин одоо гологдоод эхэн тий. Тэгээд арай хэм нүнээр яваад. Тэгээд тэрнээс их зүйлээл ер нь тийм цагаараа бас одоо тэгтээ нууд урхаатай холбоотой байт юм одоо энэ газар юуны хуурашилтүүтэй холбоотой гэж юм одоо тэгээд бас цаг бол бас эргээд шүү дээ. Бүр урдны ашиг тийм сайхан байхаа байдаг одоо хур бороо багсаж байна. Энэ бас гарц ормол бэлчээрийн даацэр муудаал шүүжилжилэр. Тийм мал малхор одоо бидэрт бол одоо урд нь бол бидрийг суурнал байж гэж үлж байгаа урчаа гэдэг нэг юм туслан байгаа л бол одоо бол тийм биш байн ахтар мэдэлтэй. Хаа одоо залгаа сум гэд нүдээс одоо тэ аймаг дамж нүд болчихсон гэдэг. Тэ ер нь бол өвөл бол урагшаагаар гарч ингээд Дорногийн аймаг амийнхаа урд руу гарна. Тэ зоныхаа хувьд бол одоо заслан ногоо бол хоош хинтэр баг. Энэ жилийн хувьд бол хинтэн дархан даа. Одоо тэгэл ер нь хөөлөг толгоггүй газар байхгүй штэ. Тийм. Одоо сум засаг захраас нэг ирээл хөөдөг. Тийм нэг мэдүүлэг өгөөл одоо шард хууц өгөө тэ. Тэгээ малчт нь бол байнгын хөөн худаг басаа цойшлно. Ер нь тэгээд малчтайгаа тохирж л явахгүй бол зүгээр би одоо ингээд буугаад нэг нуурын захтар буугаад ч юм нэг голын захтар буугаад нэг худгийн хажууд очиад молоо услаад ингээд хөлөөтэй юм явах нь гэсэн байхгүй. Ер нь л бас нэг танил хүн амтан хараад тэгээл ер нь хүн амтан дээр малчтайгаа зөвчлөл ингээд явж байна. Бас сатар нуудлын хувьд бол бас нэлээд хэрэгшээлтэй болж байна. За тэгэд нийт Монголынхаа ард түмэнд одоо түүхт 100 жилийнхаа одоо баярын мэндийг л хүргэе та тийм. Одоо Монгол улс тусгаар тогтнол гэдэг бол одоо ямар ч одоо улс орны одоо хамгийн үндсэндээ зүйлээ тийм. Тэгээд бид нар одоо тусгаар тогтнолоо тогтоогоод тогтоосны одоо 100 жилийн болж байгаа шүү дээ. Хэмжээ дарамт цагаад. Тэгээл одоо тэрнийхээ одоо тусгаар тогтнол одоо бидний одоо миний бодож байгаагаар одоо тусгаар одоогор бол тусгаар тогтнол нь гол үндсэн зүйл юм. Одоо бид тэрний нүүр боломжтой байгаа шүү дээ. Тэгээд өөр соёл. Тэгээд одоо бид тэрний гол соёл юм шатх нутгаар чинь одоо Монгол морь уралдаан юм болоо гэж хэлсэн. Монгол морь уралдаанаа сайн хэмжээ. Энэ сайхан утгаараа.